Оройн төр хэмцэгчтэй ам нээвэл зочны ярилцлага хийж байна. Энэ удаад бид түүхийн шинжлэх ухааны доктор Батсайхныг урьж оролцуулж байна. Студид ирсэндээ баярлалаа. Баярлалаа. Тэгэхээр өнгөрсөн 7 хоногт одоо Монгол улс 10 дугаар богдоо одоо Монголоос тодруулсан гэдэг асуудал олон нийтийн анхаарлыг татсан. Тэгэхээр энэ 10 дугаар богдыг тодруулсан асуудал яг одоо үнэн бодиттой юу гүй юу гэдэг дээр бас нийгмийн сүлжээгээс ч одоо нийтийн дунд одоо бас маргаан юм эргэлзээ төрөд энэ дэр та түүх чууны хувьд ер нь юу гэж харж байна? 3 сарын 8 тийм ээ. Энэ цагаан сарын шөнийн одоо өдрүүдэд ийм мэдээ төгсөн. Богд тодорсон тухай энэ тхийн дарамсалгаас тийм ээ албан сар. Тодорсон гэдэг нь өмнө бас мэдээлсэн байсан юм аа. Бид хүмүүс мэдэн шүү 2016 онд далай лам ирээд бас энэ тухай альтжсэн. Тэгээ сая бол ингээд дэлхийн нийтэд ингээд зарлсан юм уу бас дахин боллоо. Миний хувьд энэ хамгийн гэрэл гээтэй сайхан мэдээ байсан. Тий, бурхны шинтэй монголчууд лам хуурга нийт монгол үндэстний хувьд хамгийн одоо гэрэлгээгээтэй сайхан мэдээ байсан болов уу гэж би дотроо бодож байгаа. Тий. Яагаад гэвэл энэ өнөөгийн цаг үед ингээс оршоол ингээм зүрэмээр харуул бараа мэдээ зөндөө их байгаа. Тий, монголчууд бас орондоо ажин төжин ив нэгдлгүй харагдаж байгаа. Тий, үндэсний гэсэн бүхэн бас жоохон тийм гундуханч байж магадгүй байгаа. Тэгээ энэ үед ингээд монголчуудын оюун санаа нэлээд богдын хойд төр тодорч байна гэдэг нь бол тэр цусмаа монгол хүн монгол нутгаас одоо тодорч байгаа явдал бол сайхан мэдээ гэж би харж байгаа. Тэгэхээр 10 дугаар богдоор бол 10 настай хүү тодорсон асуудал ялангуяа одоо тэнд хүний гэр бүлийн одоо угсааны асуудал дээр бас заавал юм хөрөнгө чинээтэй ийм хүн одоо гэр бүлээс одоо бог тодорх одоо шаардлага байсан уу гэдэг юм уу нэг ийм маргаан мэтгэлцээ яваад байна л да. Одоо юуны өмнө бол энэ асуудалд их өнгөцгөн харах хэрэггүй шүү. Тэ энэ монголчуудын одоо эрхэм нандин амин шалгууртай холбоотой асуудал юм аа. Тэ 267 жилийн дараа энэ бурхны шинэ тэргүүнээр монгол хүн тодорч байгаа. Монгол нутгаас энэ хамгийн түрүүнд чухал шүү. Тэ магадгүй ирээдүйд дахиад 3-400 жил байх нэшн тэргүн Монгол байх тэр үд хаалгыг нээсэн алхам болж байгаа гэж бодоорой. Тийм. Тэгээд бас энэ хүний шашин сүсийг биширэл чинь одоо хамгийн эмзэг нарийн асуудал шүү дээ. Тэгээд монголчуудын монгол үндэстний монгол хүний зүрхэнд нь тээж ба тэр гэрлийн очийг асааж байгаа тэр зүйлийг одоо нэг арилжаа наймын шугамар тий авдаг өгдгийн шугамар ойр зуурын бид нэр хийдэг тийм аягаар тодруулсан байх гэж харах нь бол бас зөвсгөө болов гэж бодож байгаа. Уламжлалыг аваад үзвэл бид нэр чи өмнө нь одоо 9 богдын асуудал яригдах учиртай. Тэрхийн үг их гээд архивын одоо сурвалж байна. Тэр бүгд дээр бол ингээд үе үеийн богдуудыг тодорсон асуудалд ямар ч мадаггүй одоо маргаангүй тодордог байна гэдэг нь тодорхой байна. Тийм тэгээд тэр нь ч одоо мадаггүй маргаангүй байсан гэдэг нь тэр дараагийн богдынх нь үйл хөдлөлөөр нотлогдож байдаг юм байна. Тэгэхээр та өмнөх одоо 9 богд тодорхойсон тэр шалгуур үзүүлэлтийг бол бас харьцуулж үзэж бас түүхч хүний хувьд бас анализ хийж байгаа байх гэж хараад байна л да. Тэгэхээр ер нь богдыг шалгуур одоо тодруулах тийм шалгуур гэж байдаг байх тийм үү? Тийм энэ чинь юу таач гэсэн одоо тэр эвэл жил байд юм байна, эвэл жил. Тийм тэр жилтэй хүмүүсийг ингээд одоо за олны бүр инж цөөхөн хүрээнд биш үү те 100 мянгаар нь одоо тухайлбал одоо за богд 8 дугаар хүмүүс могоо жил төрсэн те за энэ хүмүүс одоо могоо жил төрсэн болов уу гэж бодож байна. Тэгэхэд тэр могоо жил төрсэн хүмүүсийг ч гэдэг юм уу ингээд 1000 2000-аар нь ингээд айл өнөрөөр яваад судалдаг юм байна л да. За тэгэхэд ингээд судлаад ингээд ирэхээр шин олон байгаа шүү те. За ингээд хүрийг нь хөмд юм байна. 100 болгоод 10 болгоод бүр одоо 8 дугаар хүмүүс 3 болгоод за ингээ 3 болгосны дараа далаалам ингээд одоо нэг арсгэн тээж байгаа тэр 3 хүүхдийн нэрийг нь маш олон ном унш барьж байгаа. Тэгээд одоо савхаар татаад одоо 8 дугаар хүүхдийн нэрийг гаргасан гэж байх юм. Савхаар татна гэдэг маань 3 хүүхдээс одоо нэг нь одоо шууд сугалж ин гэсэн үг. Тий. Тэгээд ном унш яаж байгаа. 14 дугаар далаалам. Тий. Аа тий. Тэр бом алтан шуба татна гэдэг тэр юун дээр бол байна. Тэр нь тийм юм байна. Тэгэхдээ тэр 3 хүүхд дотор бол ингээд юм байна. Тэр тодорхойлдог юм тэр урд дүрийнхаа одоо эдэлж хэрэгжилж ийсэн эд зүйлс өмсөж ийсэн ховц сунар за тэгээ ном хонор юу ч бидэн шүү таньдаг юм байна гинэ. Аа за. Тий ингээд адилхан ингээд одоо эдэлж хэрэгжилж ийсэн одоо ховц сунарыг ингээд олон адилхан зүйл ингээд тавихад энэ минийх байна гэдэг.
Бүр ингээд зүгээр ингээд эрдэнэ тохиолдолд ингээд айл төч. Үйн миний юм байж тэг. Би энэ ав юм аваад явна гэдэг. Урд дүрийнхэн юм тавьчихсан байхад аваад явдаг. Тэр хэрглэжсэн номын шууд уншдаг. Зээж ирэн ч юм. За. Тим одоо байдаг юм байна гин. Тийм тэгээд үнэхээр энэ богдуудын чи юу бол тэр ухаан сэргэлэн энгийн хүнээс эрс ялгархаар гэж бичиж байгаа. За. Тийм. Тим одоо ой ухаантай тийм онцгой хүмүүс шалгарч ирдэг юм байна. Тэгээд тэр дотор ч яг мадаггүй, магдаггүй эн эндүүрэггүйгээр мөн шүү гэж тэр сорилж битсэн байх юм. Тэр нь юугаар нотлогдж яах гэхээр урд дүрийн хаймрыг таньж байсан. За тэр л одоо өрийн одоо авчваа би юм байдал тэр л бүх юмд тэгээ одоо үдсэн олон шалгуур байдаг юм байна. Тэр бүхний дагуу шалгарсан үндсэн дээр л одоо аа тэгэхээр 2000 гаруй хүүхдээс одоо шалгараад хамгийн сүүлд 3 хүүхд үлдээ. Тэр 3 хүүхд нь гуруулаа бас тэр богдын шалхуурыг ямар нэгэн хэмжээгээр хангаж исэн бол таарат байгаа юм тийм үү? Тодорхой хэмжээгээр бас тэр эдэлж исэн эд хэрэглэл юм уу тэр номын бас мэдж исэн болж таарат байна тийм үү? Тийм тийм тэгэлгүй ер нь өмнөх төрүүд ямар ч байсан тэгж тодорсон байна тийм. Тийм им одоо ч гэсэн яг тэр уламжлал энэ Монгол уламжлалаар явж байгаа. Тийм тэгээ манайхан одоо маргаад байгаа юм бол Монгол уламжлалаар өмнө тодорхойлж исэн богдуудыг одоо тэр арсан уламжлалаар явж байгаа. Нэг талаас за нөгөө талаар монголчууд бол ингээд бурхны шинтэй авчраас далай ламын шүтдэг тийм ээ. Лалан бол одоо бүтэн шний тэргүүн. Тэгээ монголчуудын одоо шүтэж ирсэн дээрх ин гэгэнтэй гэж тийм. За тошо 8 дугаар огт байгаа ч гэдэг юм өндөргийн зануудраас хойш богдуудыг одоо дээрх ин гэгэнтэн. За богдыг бол 11 онд шинэ саар тогтмол төрүүлж өгсөн одоо ачтан нар ингээл төмнөст богд заа. Орен дээр очир дээр гэж одоо цолддаг үст тийм. Тэгэж эрхэмдэн дээлж хүндэлж ирсэн байгаа тийм. Тэр үднээс нь одоо хандж одоо тодруулсан гэж би бодож байна. Тэгэхээр Далай ламын одоо тодруулсан энэ одоо асуудал бол эцсийн шийдвэр гэж харж байна. Энд дэр ямар нэгэн байдлаар одоо шүүхэн шийдвэртэй мархгүй гэдэг шиг одоо далай ламын одоо энэ шийдвэртэй бол одоо өнөөдөр одоо үнэн худлаа гэж марах нь бол утгагүй маа гэдэг асуултыг зарим одоо хүмүүс тавиад байгаа шиг байна. Тийм шүү дээ. Энэ бол одоо ямар ч эндүүрэхгүйгээр энэ магад мөн гэж. Тийм. Одоо батламж тэр одоо үе үеийн богдуудад далай лам өгсөн байх юм билэ. Тийм. Тэгэхээр бол одоо бидний эннээс өөр гарцсан байхгүй. Тэг уламжлалаар ямарч байсан. Эний сургац байхгүй. 10 дугаар богдыг тодруулахдаа бол та түрүүлээ шүү дээ. 2016 он Далай лам одоо аль хэдийн ингээд тодруулаад одоо зарлахад бэлэн болцсон байсан. Одоо бол олон нийтэд одоо гаргаж тавих цаг нь болсон гэдгсэн. Тэгэхээр хаа байсан одоо 5-6 жилийн өмнө л одоо тодорсон байсан дүрийг одоо ингээд сая одоо цаг нь боллоо гэж зарлж байгаа ингээд ойлгож болох. 16 оны 11 сард Далай лам Монголд ирсэн. Нийтэн сүрдүүлэнт юм болсон шүү дээ. Санаж байгаа бах тий. Тийм тэгээд 16 оны 11 сарын одоо 10 гэднээр Далай лам Монголд байхдаа одоо Монголын одоо богдын хойд төр Монгол хүн Монголдон төлөрсөн төрсөн байна гэдгийг зарлсан шүү дээ. Тийм зарлсан тийм. Тэгээ мэдээж эн чинь одоо хэдэн жилийн дараа Далай лам өөрөө дарамтлагаас ингэж дэлхийд бас тэр айл дүрд нь сууж байна гэдгийг зарлж байна гэдэг чинь мэдэхгүй мөн гэсэн үг шүү дээ. Тэгэхээр тухайн үеийн 5-6 настай хүүхдүүдээс л одоо ингээд одоо 10 дугаар богдыг тодруулсан болж таар чинь тийм үү? Тэгэл байх үү. Тэгээ би миний хэлж байгаа зүйл бол 267 жилийн дараа. Тийм ээ. 2 дугаар богд чинь одоо 1-2 дугаар богд чинь Монгол хүмүүс чинь өндөргөн зан үзэр гэж бид нэр мэдэн шүү дээ тийм ээ. Одоо өндөргөн зан үзэр дараа нь 2 дугаар богд бас одоо Алтаургийн 2 хүн хоёлоо. Тэгээд 2 дугаар богд 1756 таалуулсан. Тэгээд манжиг сэргүүлсэн тэмцэлтэй ах тах нь холбогдоод өрөө шулуугдсан баг. За энэний дараа бол ингээд төвд хүн тодордог байсан. Тэр уламжлал явсаар байгаад тэр уламжлалыг дасдаж 267 жилийн дараа Монгол хүн Монголын бурхны шинэ тэргүүнээр болж байна гэдэг нь онц шухал шүү гэж би дахин давтан хэлээд байгаа чинь тэр үүдэг. Би бол ер нь энэ 9 дугаар өгдөний одоо намд бол 9 дугаар өгтө холбоотой бүх юмыг оруулсан байгаа. Тэр уламжлал батлан. Та өөр судалж бичсэн юм байх тийм үү? Тийм энэ бол 2015 онд гарсан юм. За 15 он. Гадуур ийм мэдээлэл яваад шүү дээ. Одоо ингээд танад одоо очино гэд одоо гарамжаугаан гэр бүлийг заагаад одоо танад очино гэж хэлжсэн гэд тэр нь яг үнэн бодтой одоо яриа юм уу? Өө мэдхгүй тэрийг бол би сонсоогүй. За. Тэрийг бол үнэхээр сонсоогүй. За би энэ гэрээс л байгаа гэдгийг мэдчихэж байгаа. Бөөр тэгээд 11 оны 2011 оны 11 сард ингээд гандан тэгчлээ хэл бурхан шний тэргүүний өргөмжлөөд дараа нь Монгол улсын ерөнхийлөгч Элвэг Дөржуга батламжилж энэ бурхны шин одоо Монголын сүм
сүсгэтэн олон хувиргуудын одоо тодруулж өргөмжлөсөн энэ 9 дугаар багт бол Монголын бурхшны дэргмөн байна гэж батламжалсан тийм батламж байгаа. Энэ төрөс байгаа. А тэгээд тэр хүн бол таал болохоос өмнө миний хойд төр Монгол нутагт Монгол хүн болж төрнөө гэх тийм гэрээс үлдээсэн баг. Тамаг дараад тэгээд иргэдэн байсан хүмүүсийн гар хэл сүсгэтэй. Тий одоо харалтаа энэ 9 дугаар багт явсан нутагтын гэрээс гэж байгаа зүгээр. Тэгээд энэ дээр Монгол улсын ерөнхийлөгчийн батламж байгаа. За ерөнхийлөгчийн батламж гэдэг чинь ямар өгтэй байд ингээд тэгэхээр одоо ингээд таван шүл болно да энэ. Монголын бурхны шашны сүм лам ховрог сүм хийдийн нийтийн сүвчилчлөөр 9 дугаар богд дүрийн богд хутагч юм бол намд жожиж янцэн таныг Монголын бурхны шин тэтгэргийн өргөмжлснийг соёрхон баталсваа гэсэн юм зэрлэг болгосон байгаа. 2012 оны 1 сарын 19 гэж өгнө. Аа. Тийм ээ. Тэгээд ерөнхийлөгч илүүд ирж байгаа. Оо за за за. Тийм. 2012 он тий. Тий. Яг тал болохоос өмнөхөө. Хэдэн сарын өмнө нь болж байна? Тий, ерөнхий хэдэн хоногийн өмнө шүү баг. Тийм үү. 3 сар энийг нь тал болсон юм шинэ. Аа. Тий, тэгээд ийм юм болсон. Тэгээд энэ чинь энд одоо гар хөлөөс хинхэн одоо тэр гэрээслийнхэн дэрэгд нь одоо эмлэхт байхт нь ингээ гэрээсл өчүүлээд авсан үлдээсэн хэрэг. Тийм юм. Тэгэхээр энэ 90 оноос өмнө шашин хаалттай байлаа шүү дээ. Тий. Тийм тэгээд 90 оны дараа ингээ уу уу ерөнхийдөө ч нэрс ингээ анхаарал тавьсан машир утга энэ төр. Тэгээд тэр энэ тэг тодорсон үншүүд энэ 9-р өгт чинь. Бүр 1930-аад онд. Тэгээд юу төвдөд тодроод тэгээд тэр рүү одоо нөгөө далаа лам гарахад тийш хамт гараад тэгээд энэ тэгт одоо энэхийн өмнө нутагт амьдарч байсан тариачин болсон ингээд бас амьдарч байсан. Тэгтээ тэр үед ингээ хорлох үед суухт нь халах хэрэн бүжигээд. Далаа донд ч одоо нөгөө Азийн бүтүүсүүдийн их тавны бахурлын шугамар энэ тэгт очсон хүмүүс зүгтэр гуа за ингээд тэнд сурж исэн оюутан тухайд энэ Чо хам гүн цан бугаан дээр очруулж исэн байна. Оо за. Тэгэхээр 9 дугаар богд яг хідэн насандаа тодорч ирсэн гэсэн үг. Аа энэ 30-аад оны хүн болж таа. Тийм 32 онд төрсөн, 36 онд тодорсон гэрээн 4-5 настай. Тодорсон байгаа. Мэдээж Монголд бол ирэх боломжгүй байсан. Тэгээд мэдээж 8 дугаар богд бол 11 оны тусгаар тогтнол авсарсан. Тэргүүлсэн, тэр үндэсний тэмцлийг үдирдсэн. 11-аас 24 онд Монгол улсын эзэн, төрийн тэргүүн шашны тэргүүн байсан. 24 он 5 сар 20 таал улсын дараа богдын хойдрыг тодруулах асуудал. Олон лам хувраг 50 мэдтэй. Тухайн үед бол ингээд хаан цэсэх хэрэггүй бүгд найрамдах хэсэг тогтооногч. Тийм. Үндсүүлэр. Тийм. Тэгээд бол мэдээж одоо зөвлөлт ах нарын авцарсан үндсүүлж мэдэн орчуул гаргасан юм чинь богд хэрэггүй боллоо гэд ийм болоод. За ингээд артун лам хувраг одоог бодох юм бол зөндөө олон байгаа. Ингээд засаг төрд ингээд шахалт үзүүлээд ийм болсон чинь За тэр Сэлэнгэ аймагт одоо тодорсон хөвгтийг одоо мөн бишгээлээд бас бахам юм болоод. Албыйсны төрсөг бол тодруулахгүй гэж шийдчихсэн. Ерөөсөн богдуулан утгах тавилгаад их тодруулахгүй гэж. За тэгээд ард олныг аргалах хэрэгтэй болд юм байна. За бид нэр мэдэхгүй далаал басууд юма гэж. 2 жилийн дараа 26 онд Гомбе жишингээ тэрүүтэй хүмүүсийг төвд рүү явуулчих. За одоо ч ингээд лам хар юу зам харгуй байх ба ш тэгээд тэмээн хөсгөөр жил 2 жил явж ирж байгаа. Тэгээ тэн дотор нь комментарийн нуус тагнуул хийгээд. Нуус халимг хүн. Чай бид нэртэй. За. Зэвэг төрж зөвлөхөн. За ингээд явуулна. За тэгтээ тэр бол тэр сүлэнгэд дотторсон цэнчүү гэж хөөхнө. Тэг хөөхт мөн үгшүү гэдэг асуух энэ төргээ лам нараас юусан явахтаа явчихна. За нөгөөдөл чи ингээд бас ингээд далаа лам тэр үед очсон. Мэдэт юм байна. За гом бичэн та сайд тэргүүтэй хүмүүсийн дотор бол комментарийн төлөөлөгч байна. Улаан тагнуул орсон байна гэж. Тийм. Бусд нь хүлээж авахгүй гэж. Аа. За ингээд бол хүмүүстэй хамт нэгэд сөгөөд гаргаад за би юу энэ богтаалуудаас судлахгүй гэж. Тэгсэн чинь нөгөөд үсэн сажийн богдоос сууна гэд. Өөр газар очиод. Сажийн богд дээр очиод тэр хүн чинь мөнгө гэсэн бүлүү биш чинь нэг тийм бичиг авсарч байгаа. Аа. 29 оны 28 онд нөгөө ирсэн чинь нөгөө бичгийг чинь авах болтдгүй. Минь ирсэн чинь. За 2 жил яваад ирэхэд ард түмэн бас жоохон мартагнах юм биш те. Энэ хооронд ч энэ богдын хөрөнгөийг хураан даннаас цааш нь болгоно ингээд лам олон тэр сүмхий лам нартай холбоотой шин энэ занзуулж байна ингээд. Тэгэд ямарсан Сэлэнгэ аймгаас тодорсон тэр цэнч өгд хүүхний хүүхэд хэдэн настай хүүхэд байсан? Тийм тэр чинь бас жоохон хүүхэд байсан. Тэгээд тэгээд тэрийг одоо бас л одоо мөн биш гэл ингээд тийм. Гэхдээ далайлан батламжилсангүй. Аа. Бисэнгүй тийм. Тэгээд ингээд ийм юм болсон. Тэгээд тэр бичгийг авсарсан миг үтсэн гэсэн шалтгаанаар аа. Иргэдэн давгийн хэрэг гээд 30 оны 29 30 онд гарч байгаа. 38 хүнийг шийтгэж байгаа.
Аа, тэр чинь тэрнээс үүдэлтэй. Тийм. Тэгээд тэр чи одоо 7-ийн цааслаад гэчний нэг нь одоо энэ зэр болоод сүйд болсон. Энд ч одоо ингээд их зэр хутагч, манчир хутагт энэ төр гэл ингээд том том хутагтуудыг чинь тэнд авцраад илүү хутагтай 3 том хутагтыг хориод. Энэ шашны эсрэг томар хэмжээ болсон юм дий. Тэгээд дэлг хутагт одоо цагаачлах гэрсэн юм. Өргөшө тэр одоо 31 онд энэгээр далимд бол барьцаалаа л тэгээд одоо өргөшнө. Өргөгөөд одоо чамаг ингүүл амир үргэ гэсэн юм шиг байна да. Тэгээ гарсан явдал юм болчих. Тэгээ энэ явдлаас ингээд яасан чин мэдээж далайлам богдын хойдрыг далайлам тодруул юм чин. 13 дугаар далайлам бол Монгол 1945 онд ирж байсан. Ийм хүн тэгээд бол энэ хүн гэрээс үлдээсэн. Мэдээж бол Монголын богдыг бол Монгол бол чи нэг коммунист үзэлтэй юу юм тэр богд могд вэ тий аюултай тэр хүн бол гэрээсэлтэн бол төвдөд энэ улааны үйлслийг оруулж болохгүй л гэдэг гэрээсүүлдээс юм. Тий 33 онд таалуулсан 32-ны сүлжэ гэрээсүүлдээсэн 13 дугаар лайлам. За ингээд бол өөрөөр хэлбэл улаан болсон Монголтой холбогдож болохгүй гэж. Аа. Тэгэхээр дараагийн богдыг бол ямар ч 9-р богдыг бол Монголоос тодруулж болохгүй. Төвдөөс тодруулах ёстой шүү гэдгийг 13 дугаар далайлам гэрээсэлсэн байсан. Ерөнхийдөө бол одоо ямар ч байсан улаан таалбагдчих болохгүй гэсэн санаа. Улааныг оруулж болохгүй гэсэн юм. Тэгээд бол тодруулсангүй. Тэгээд процесс ч одоо явагдсангүй. Тэгээд тэр сэлэнгээс тодорсон гэдэг нь тэр мөн биш гэдэг нь тэр хүүхэдтэй хүүхдийн хувьд яг яасан. Аа тэр одоо бүр аюул болсон л доон чинь. Араас нь авцраад аав ээж нь энд авцраад тэгээд зэрэгт явуулсан гэж байгаа. Тэгэл аав ээжтэй. Тэгэл одоо дотоод юм залуу болсон. Ал чимэг болсон шүү дээ. Хүүхд өөрөө байхгүй болсон. Тийм. Аа. Бүр аав ээж нь хүртэл тийм байхгүй болсон. За тэр их энэ процесс бол ерөнхийдөө ганцхан Монголын ингээр яваагүй. Богд гэдэг чинь бол нэр хүндтэй. Нэр нөлөө бүхий. Оюун санааны ганцхан халах Монгол биш. Ар өөр монголчуудын дунд онцгой нөлөөтэй байсан. Тийм. Нийт монголчуудын дунд. За ингээд одоо яасан чинь төвдөд ингээд тэр 30 гэдэг онд яг энэ богдыг тодруулахын тэр байх үед Дэлүү хутагт гатад байгаа биз дээ. Дэлүү хутагтыг далайлам руу төвд рүү явуулж байгаа. За японочууд мөнгө өгöd. За. Тийм. Хятадууд бас өгöd. За Дэмчиг Дондро Вамбас маний хүүхдийг тодруулаад тааш гэдэг. Тийм. За ингээд ийм юм болно. Тэгээд өөр хэлбэл энэ бол юу харуулж байгаа юм бэхээр богд бол Монголыг барихад хамгийн том төлхөр болох том хүчин зүйл мөн гэдгийг бол гадныхан харж байгаа. Тийм за энэ үйл явдал чинь ингээд өрнөж хооронд бол чинь Гонконгоор дамжаад явж байхад нам дэлг утагт албаар цагдаад баригдаад тэр японочдод өгсөн мөнгөтэй явж хагаад тэгээд өөрийнхөө донор сайн мөнгө төрүүлж явуулчаад араас нь төвдөд очиод тэг үнэхээр энэ 36 онд энэ 9-р богд ингээд тодорсон байхад бол дэлг утагт очиж үдсэн баг. За үдсэн байгаа гэдэг багт нь бол тийм. Тэгээд үнэхээр тэр үдсэн очихны гэдэг бол энэ юм бол том халах 8 дугаар өгдөний хойд төр мөнгө гэдгийг одоо баг нотолж байгаа шахав зүйл гэж би харж байгаа. Тийм. Тэгээд тэр үед чинь ингээд нөгөө 13 дугаар далайлам таал болчихсон. Тийм. Тэгээд Ирээдэн Ирэмбүчигээ тэр хүн энэ 9-р богд энэ 13 дугаар далайлам хоёр хоёулангийн тодорхойлсон юм. Аа. Тийм. Төөх байна энэ зүйл. Тэгээд энэ Дэлв хутагт одоо тэр далайлам руу явахдаа одоо японочдын захиалгаар явсан гэдээ таасаа хэлчихсэн байна. Тэгэхээр яагаад японочд одоо тэгэж дэлүү утагтай тийш нь явуулах болов? Ер нь яг үүд энэ богдыг тодруулахад оролцох нь монголчуудтай холбоо тогтоох, монголчуудыг одоо барих гэдэг юм уу одоо хяналтандаа байлгах төлхүүр гэж үзэжсэн тал болтой байна. Оросын төлөөс бас гарах гэсэн орлого бас давхар. За тэр үед одоо янз янзын бодлого байсан байлгүй тий. Тэгээд 30-аад он гэдэг чинь. Тэр мэдээж угаасаа энэ Азийн одоо 20-р зууны их үеийн геополитикийг орчин энэ Монголыг тойрсон газрын зургийг чинь бол Орос, Японы нүүс гэрээгээр зурсан шүү дээ. Дээр нэг хатад оролцоод. Би уусан юм байна. Бидний оршоод байгаа 1.5 сая тайд руу 10 км нутаг дээрх байгаа Монгол Монголыг тойрсон энэ Азийн орчны газрын зураг одоо Япон, Оросын хятадын нөлөө бол онцгой байсан гэдгийг. Тийм тэгээд дээр нь энэ тухай ч бас англи сурвалж бичдэг 36 онд бичсэн 7 онд бичсэн англи хүмүүсийн юм дээр ингээд жохон одоо ингээд тодорсон хүмүүсийг одоо төвдийн оронд ингээд авцарсан гэж 9-р хүмүүсийн тухай хэлж байгаа. Ха байсан хятад амьдарчсэн дэлг хутагт одоо Японы захиалгаар далайлам руу явна гэдэг бол бас хятадын талчсан талаар мэдээлэл авсан л байгаа. Маш сайн мэдэн шүү дээ. Тэгэхээр тэрийг бол одоо саад болох гэж оролдоогүй байна гэсэн үг үү? Тийм, угаасаа юун дээр бол ингээд нилээд явж байгаа төвдөд болж байгаа л даа, тийм. Тийм, төвдөд болж байгаа учраас тэгээд эн чинь шууд яасангүй ингээд төвд чинь юун шүү 13-аас 50 онгорчл одоо ингээд бас тусгаар тогтсон байдалтай байсан учраас тэгээд тэр Гонконгоор дамжиж очиж байгаа нь тэр. Аа. Тийм.
Тэгэхээр тухайн үед бол тэгэхэд одоо өөртөө бас төр засгийн хувьд бас ойлгомжгүй байдалтай байсан учраас магадгүй нөлөөлөх боломжгүй юм уу? За нэг талаас нөгөө талаас ч гэсэн бас мэдээж энэ богдыг тодруулахад бас оролцох сонирхол байсан гэсэн үг. Аа. Тийм байсан гэсэн үг. Бас хэдэн их ашигтч бас харшлахгүй байсан гэсэн үг. Тийм яг уу ер нь бол сонирхол байсан гэсэн үг. Ер нь бол тодруулахт нь оролцох сонирхол байсан учраас тэр Дэмчиг Донор Ван хэд байхад тэр дэшин явахд ч гэсэн бол оролцоо бас байгаа гэж ойлгож болно. Тэгэхээр 8 дугаар богд бол 1924 онд одоо жанч халсан. А 28 онд бол одоо дараагийн дүрийг одоо сэлэнгээс тодруулсан боловч тэр хүүхдийн хувьсээ одоо комментарийн нөлөөгөөр үгүй болсон. А тэгээд одоо 9 дугаар богд бол 1936 онд одоо төвдөөс тодроод. Тэгээд тэрийг нь бол одоо Дэлэн хотод очиж одоо мөн байна гэж баталгаажуулсан гэж та сая хэллээ тийм үү? Би яг одоо яг үгэндээ бол тэнд үг байдгийн. Яг хүмүүс мэдсэн дээр баг. Дэлэн хотод бол би богдыгоо таньсангүй гэж хэлсэн байдгийн. Яагаад? Одоо очичод бас талаагүй ботсон болчих. Тийм, дээр чинь одоо сандыг нуур муурын тэр байд юм байна. Тодорхой гар тэрэн дээр нь ч очисон гэж байгаа. Тэгээд тэр болохоор бол би бодоход би өнөөдрийн өнцгөөс харвал мөн байна лээ гэж нотолсон гэж харагдаж байгаа. Яагаад вэ? Тэр үед энэ богд маань мөн байна гэсэн бол алчих байсан байхаа гэж бодод. Хамгаалах үүднээс. Аа тэгэхээр дэлэн хүүхдөд танайга өнгөрөөгөөс хэдэн жилийн дараа? Гүү 30-40 онод очиж байгаа. Яг тодорсон дараа. Тэгээд ихтэн бол би богдыгоо таньсангүй гэж хэлж байгаа. Хизээ. Тэр очихдоо. За. Тийм тэр нь бол миний одоо харвал эн чинь ямар ч байсан бол одоо харах юм бол мөн байна л гэсэн. Мөн байсан учраас мөн байна гэж хэлвэл эрсдэлтэй учрах юм байна богд маань гэж бодоод тгийч хэлсэн байх гэж би бодож байгаа. Ааха. Тэгээд 9 дугаар богд бол одоо сүүлд нь одоо энтэх рүү дөрөвж гэсэн байх тийм үү? 14 дэх лалам нөгөө төвдөөс цагаачлаад энтэх рүү гарлаа шүү дээ. Ааха. За тэгэхэд одоо гарсан. Хамт гарсан байх тийм үү? Тийм дараа нь 14 дэх далайламтай хамт одоо энтэх рүү араас нь ингэж гарсан шүү дээ. Бараг 100 мянган төвд хүн араас нь гарсан шүү дээ. Ааха. Тийм тэгэхэд бол тэр одоо балбаар дамжаад ингэж явж гарсан. Явгар нүцгэн яваа. Тэгээд энэ чинь тэр өндөр уулыг давж гарсан гэж тийм. Тэгтээ одоо ингэж бараг тэр шүтэний үүрээдэн дээр явсан байгаа. Аа. Тийм. Тэр энтхийн гомд байна. Тэр гом шүтэн. Аа. 24 онд одоо баг таалуулсан дараа 8 дахь өдөр таалуулсан дараа таниулахаар авч очиод шүтэнийн мөн байх үдей гэж бодож би очисон. Тэр шүтэний 9 дахь өдөр юмшаас нандигнаад төвдөөс дөрөвж гарахтаа үүрээд энтэгт очисон. Тэг энтхийн гомд тасан тэр шүтэн байна. А зөвөр төвдүүдийн ярьж байгаа бол энэ бол Монголоос авсарсан зүйл биш ээ гэж хэлж юм лээ. А зөвөр тэр энэ 9 дугаар богдыг тодорхойд 8 дугаар богдын эдэлж хэрэглэжсэн ховц сонор янз бүрийн зүйлүүг бол авьяцсан, таньжсэн гэж ярьж байна. Тэг миний хэдэлж хэрэглэжсэн зүйл мөн шүү дээ гэж. Мөн байна гэж жоохон байхдаа үгүй жахна. Шууд тэгчээсэн гэж. Тэгэхээр а 8 дугаар богд өөрөө бас яаж тодорсон бэ гэдэг асуудал бас ойлгомжгүй байдаг л да. Түүхэн та түүхч хүний үед юу гэж харж байна? Яаж тодорсон бол дээрэс нь яагаад одоо Монголын шашны тэргүүнээр одоо ингэж урьж авчрах болов гэдэг бас нэг тодорхойгүй байдаг л да. Халах Монголын одоо бурхны шашны тэргүүнээр шинэ одоо өндөргийн зануудар 1639 онд тодорч өргөмжлөгдөж байгаа тийм. За энэ үеэс хойш ингээд бол ингээд эхний хоёр богд тэгээд Монгол хүн, Алтай уургийн хүн дараа нь ингээд хоошо Монгол хүн явж ийн л да. Тэгээл одоо энэ л одоо уламжлалын дагуу энэ ч манжин иргэшэл байдаг шүү дээ бид нэр. Тийм. Тэгээд одоо далай алам тодруулна, манжин хаан батламжлна. Ийм байгаад явж ирсэн. Тэгэхээр 8 дугаар богдыг бол 13 дугаар далай алам 12 дугаар далай 12 дугаар далай алам тодруулж тодруулсан 1872 онд тодруулсан. Тэгээд одоо 8 дугаар богд бол одоо Монголд одоо өргөдөж ирсэн. Тэгсэн. 74 онд ирсэн. Тэр чи хэдэн настай гэдэг? 8 настай. 5 настай. А 5 настай багтаа Монголд одоо ирсэн гэж байгаа. Тэгэхээр яг хуу тухайн үед яагаад одоо төвд хүнийг Монголын төр шашны одоо хослон баригч одоо тэргүүнээр сонгох юм бэ гэдэг бас нэг ийм эсэргүүцэл дургуутал байсан гэж яригддаг. А байсан. Тий яг тухайн үед ер нь бас мэдээж монголчууд чинь монгол хүн болчихсоо гэсэн сэтгэл байна шүү дээ. Тий. Тийм тэгээд ингээ богдош ингээд одоо наашна одоо залж авсрахад ингээд томоохон одоо заавалчгүй эзэн Чингисийн Алтай уургийн засаг ноё юм. Аа. Баа ингээд засагтхан аймгийн одоо Цэрэн Дондо бон тэр гээд тэр ноё энэ тэр гээд одоо бие шалтгахтаа боллоо энэ тэр гээд одоо явахгүй энэ тэр байгаа. За. Тийм тэгэнгүүт нь ингээд одоо хүрээний одоо Цэрэн Дондов чи Алтай уургийн. Тий Алтай уургийн хүмүүс тэгээд одоо бие шалтгахтаа боллоо гээд нэг хоёр хүн гээд бас шалтгаг
хэлээд юм болж ийн л доо. Тэнгүүд нэг үлч арга хэмжээ авч байгаа. Шаардлагатай шүүлт нэгэд зэрэг дэв янз бүрийн болоод. Тэгээд энэ Сэсэн хаамгийн бэл тэр Цэрин Сантов гэж. Тэн засаг хүн энэ хүн нэлээд ингээд нэг хөсөг явцсан тэр чинь. Одоо чинь 400 500 тэмээ хөсөгтэй энэ тэр богдёч ухтах тэгж явна шүү дээ. Ингээд нэгдүгээрт ингээд одоогийнх айдлахын зам харгуй юм байгаагүй. За тэгээд энэ нөгөө юу цагаан хэрэм даваад явна. Тодорхой одоо бомбтуудаар ингээд явна. Цагаан хэрэм даваад цаашаа явхаар бол хунхууз гэдэг нь хар хятадууд энэ дээр юм чинь бүлгүүд байдаг. Олноор дээр юмд нь. Тэгэхээр энэнийс одоо хамгаалах зорилгоор олон хүн за тэгээд мэдээж хутаг төвлөгөөд гэсэн байнгын ингээд улаан галзуу давтлагаад байхгүй тодорхой хугацаанд яваад амраад ингээд ирж очих юм. Тэмээ жингээр явна шүү дээ. Тэгэхээр инхээр бол одоо олон хүн оног саатан бүр юм л да. Тий хамгаалах зорилготой ингээд явна. Тэгээд энэ л зурмаар явсан. Тэгээд хөсөг яваад баг баруун зууд одоо төвд орох төгч ирсэн гэж. Тэгээд араас нь тэр Цэрин Сантовго мориор одоо хамгийн энд явахаар болоод тэгээд одоо давтлагч очисон гэж. За тэгээд тэр Цэрин Сантов ноён. За тэгээд энэ юуны Болдон Чомбил гэдэг тэр богдын багш. Энэ хүмүүс бол тэр богдыг салж ирэхэд онцгой үр гүйцэтгсэн байгаа. Тав настай ирээд аав ээж долуул хүрээнд ирсэн. За далай алам тодруулаад тэндээ ном 2 жил хүртээд за ингээд бол ирээд 1874 оны 9 сарын 30-нд хүрээнд хөл тавиад 74 оны 10 сарын 3-нд богдын ширээ залсан баг. Тэгээ 8 дугаар богдын бурхны шинэ тэргүүний одоо ширээ залсан. Тэгээ монголчууд бас ухаантай ер нь бол үеийн богдууд бол тэгээд гэдэг чинь ингээд монголчууд бол Монгол хүн байх хэвээр алтуургийнх байх хэвээр гэж ингээд үзчихсэн боловч 16 дугаар зуунаас хойш монголчин бурхны шинт орон байлаа шүү дээ. Тийм. Монголд ороод бурхны шинттай 19 дугаар зууны одоо сүүл ихт чинь бол 100% бурхны шинт орон байлаа. Тэгээ бурхны шинийн тэргүүнд тодорч ирнэ гэдэг. Тэгээд энэ бурхны шинийн тэргүүнтэй болно гэдгийг хүлээж авч байгаа тэр бүх юм бол хүрээнт хүмүүсийн тоо маш олон болоод. За тэгээд анх одоо ингээд тэр богдын цагаан ордон гэж буусан гэж байгаа. Дараа нь бол ингээд шар ордон, шар ордны баруун тул байсан тэр Автай сагааны баруун өргөө гэж. Тийм эзэн Чингисийн алтан уургийн. Тэнд ингээд ийм тулгын 3 чулуутай одоо эзэн тэр эзэн Чингисийн байх ус их Монгол улсын тэр гал голгомт гэсэн маягтай. Тий шиг тийм одоо баруун өргөөнд ингээд бас тийм одоо үе үеийн богдуудыг эрэхтэн тэр хүлээж авдаг байсан. Юу яана? Тангар өргүүлэх маягтай. Тийм ёслол үлддэг. За энэний дараа бол тэр богдын шар ордонд тэгээд бурхны шинийн тэргүүний одоо суудлын төр хүмжлэх ёсол болдог байсан гэж. Ингэдэг. Тэгэхээр 1874 он гэдэг бол тэр үндэсний эрх чөлөөний өдгөн байдлага ерэн зүгээр манай одоо Монголын одоо засаг ноёд бол бас нэг тэр тусгаар тогтнолоо эрмэлзэх гэсэн ийм бодлогоор бас залж авчирсан байх магадлал байна уу? Ер нь яг энэ чинь юу шүү? За жишээ нь 1636 онд өмнөд монголч манжидагаар орчиж байгаа. Тий. За тэгээ 1691 он, за 86 он, 88 он гэх тийм халах Монгол дагаар орж байгаа. Тий. Тэгэхээр тэнд ямар юм болж байгаа вэ? Тэнд үндсэндээ албаотны гэрээ маягтай зүйл хийж байгаа. Аа. Тий. Монгол одоо манжтай одоо албаотны гэрээ байгуулж орж ийнэ гэсэн үг тийм да. Мэдээж манжийн одоо тэр хүчин их байна. Манай хүч суларсан. Гэхдээ одоо дагаар орж байгаа юм тийм гэрээ байгаа. Манжаар зарилгаар. За тэрэнд ямар утгатай байдг вэ гэж. Хизээ нэгэн цагт энэ одоо манжийн төрийн ус одоо буухад энэ гэрээ байгуулахын өмнөх хууль эрх зүйн орчинд монголчууд орно гэж. Тусгаар тогтнолоо бүрэн сэргэж орох бүрэн эрхтэй шүү гэдэг тэр гэрээг нотолж байгаа. За. Тий, тэр 1636 оны 5 сарын 17 оны манжаарын зарилэг байна. За 1691 оны манжаарын зарилэг яг адилхан байгаа гэж. Ютаж гэсэн бол Монгол бол хятадтай холбоогүй гэж. Аа. Манчтай холбоотой байсан шүү гэдэг нэгдүгээр нь нотолж байгаа. За дээр нь ингээд бурхны шин тэргүүн орж ирлээ. 1639 оноос хойш өндөргийн. За дараа нь одоо 2 дугаар богд ингээд. 2 дугаар богдоос хойш ингээд төвдхүүн тэр тавьж байна. Яга төвдхүүн тавьж байна гэд. Энэ мэдээж манжин бодлого шүү дээ. Монгол хүн ингээд болох юм бол алтан уургийн хүн болох юм бол манжийн одоо төрийн эсрэг үндэсний тэмцэл өрнүүлэхэд тэр богдхан бурхны шинэ тэргүүний чи үүрэг маш өндөр болдгийм байна. Тийм болохоор манай талын ашиг сонирхлыг бүрдүүлэх нь тавих чиртэй гэж. За бүрд их тэгтээ энэ тодруулсан богд бол урт насах хэсгүй гэж. За. Тийм. За ингээд би түрүүн хэлсэн 2 настай, 3 настай, 5 настай тодроод ирнэ гэж. Үнэхээр 3 дугаар богдоос хойш ингээд за 7 дугаар богд хүртэл 5 богд байгаа. 5 богдын дундаж нас 22 болж байгаа.
Дөнгөж үү? Тийм. Зуур болж байгаа. Тэр одоо хилсээр одоо хилмигдсэн ямар нэг хэмжээгээр зуур дээр нар барсан. Энд ч одоо ингээд юм байна. Ингээд тодруулаад ёслол болоод ирнэ. Тэгээд нэг ирснийхэн дараа одоо Бээжинд Манжихан урьна. За албан ёсоор урьж тэр одоо шар сүмд очиж мөргөн ном одоо сурн Манжихан энэ зүрийн ёслол үлдэнэ. За ингээд одоо тэнд үнэхээр тэр сурвалж тэр үсэх юм бол нэг богд нь утаа шан ууланд явж байгаа жимс идэ таалуулчих жоо. Оо за. Тийм нэг богд нь энэ амар ясгалын төч аршаа уга таалуулчих жоо. Ахаад нэг богд нь баруун зуу руу яваад ном сурах гэж очиод наахан талд нь ч таалуулчих жоо. За тийм ийм л хөвзэй хүлээж исэн богдуудыг. Тэгэхээр таны сая хэллэгээр одоо ингээд өмнөх одоо 8 дугаар богдоос өмнөх богдууд бол дандаа ямар нэгэн байдлаар одоо 20 дахь насандаа л ингээд хорлогдож нас бараад байсан байх шүү дээ. Тэгэхээр 8 дугаар богдыг одоо Монгол 5 настай байхад нь залж авчираад тэр хүнийг бас хорлох гэсэн бас ажиллагаа мэдээж тэр чинь манжин одоо эргэшил байгаа юм чинь тодорхой хэмжээгээр байсан л байгаа. Тэгээд тэрийг одоо бас манай монголчууд бас хамгаалж чадчихсан гэсэн үг үү гэж байна. Яг харахгүй тийм байгаа. Ялгаагүй 8 дугаар богдч өмнөх дөрүүдэд ажиллах нь ингээд тодорсон 5 настай ирлээ. 1874 онд. За ингээд одоо 19 20 нас боллоо. За 23 93 онд 25 насны үед тэмдэглэсэн юм тийх нь. Тэгэл одоо энэ чинь одоо Бээжинд очиж мөрөх хэвээр хуйлтэй шүү бүр. Хуйлтэй. Тэгэл явсангүй. Тийм би шалтгатай. Тэгэд одоо орны хүнийг бичиг билегсэлтээр явуулаад. Бээжингээс одоо сэж үхэх ирэх юм бол хөдөө явчихаад. Ингээд явсангүй. Тийм за энэ хүүхд бол ингээд ирээд ямар ч гэсэн Манжи хаанд очиж бараалхаагүйгээр магадгүй Амьдсан аварсан байна. Дээр нь энэ 8 дугаар өгдөө чинь бол Монгол болгож байгаа. Монгол болж байгаа. Монгол сэтгэлтэй Монгол хүн болгож байгаа. Энд ч одоо ерөөсөө Монгол хэлээр төвдөөс илүү Монгол ярина. Монгол өчгтэй. Тийм тэгээд Монгол одоо тарагсуу угаал одоо ям авнаал ингээл л өссөн шүү дээ. Тэгээд морины уралдаан дуртай бүхэд дуртай Монгол соёл уламжил одоо би ямар сайн дээр одоо нөгөө Африк гаралтай Америк Обама гэж хэр одоо энэ ч төвд гаралтай Монгол шүү гэж хэлдэг. Тийм Монгол болж өссөн. Энэ хүн Монголын төлөө бүхнээ зориулсан аав ээж долуулаа ирсэн. Ирснийхэн дараа жил нь аван тал болоод 7-8 жилийн дараа ээж нь тал болсон. Тийм тэгээд энд одоо дүү нэгтл одоо чожин лам гэж одоо мэдэн тийм ээ. Тийм одоо нэг ах нь бас ингээд одоо ер нь лам өөрийнх нь намтрыг бичсэн. Балдан бэрэм хийд суужсэн бодом цэрэн гавч гэж. Тийм. Тэгэхээр 8 дугаар багтын ахトゥ нар нь бүгд л одоо шашны зан үйлээр явж ирсэн болж таарлаа. Тэгсэн. Тэгээд энэ хүн бол өөрийнхөө бүхий л амьдралыг монголчуудад зориулсан байгаа. Ер нь бол ингээд ерөөсөө энэ чинь айхтар тийм бие даасан өөрийн гэсэн үзэл бодолтой. Хин хүн одоо ноёдууд том утга туйлгаад гадны дотны нөлөөнд автахааргүй болж одоо боожж байгаа бас тийм бэлэг танка хүн шүү. Тэгээд одоо цуглуулсан зүйл сонирхож байгаа зүйл гавжийн дамжаа барьсан. Гэхдээ тоногор ингээл одоо номын сан дараа таалга болно. Тэр цоглуулсан эрдэнсийн сан тэр л одоо тэр далайн ёроолын одоо тэр шүр совтч гэдэг юм үү алт эрдэнс алуун хүйтэн орны амтны хүрээлэн энэ тэр гэл. Тэгээд тэр сонирхож байгаа зүйл тэр цоглуулга тийм бэлэг танка сонирхолтой. А тэгээд тэр ер нь бол тэр монголчуудын ноёдуудын дунд ингээд нэр хүнд нөлөө бол үнэхээр одоо онцгой байсан гэж байгаа. Онцгой байцсан тэр. Тэг өөр юмсэн 1911 оны үндэсний эрх чөлөөний хөдөлгөөнийг бол одоо 8 дугаар богд өөр одоо тэргүүлэн удирдсан гэж ойлгодог тийм үү? Яг харахгүй тэгэлгүй яг 11 оны үндэсний хувьсгалыг бол одоо богд одоо удирдан чиглүүлж нэг удирдах одоо амжилтанд хүргэсэн гол гавья энэ хүнд оногдно. 8 дугаар богд одоо өөр ингээд монголчуудын тусгаар тогтнолын төлөө бас өөрийгөө зориулж чадсан. Тэрнээсээ болоод бас 1924 онд магадгүй энэ хүн бас цаг бусаар нас барахад ер нь гадны нөлөө байсан байх. Би ном дотор бичсэн. Өгдөө ном дотор. Ер нь настай хүмүүс ярьж байсан. Тий, одоо нотамчны суужсэн бүр байгаа гэдэг хүн бас ярьж байсан. Бүр төгрөөнд ажиллаж байсан хүмүүс дээр үнслэзмийн жогтууч хэлүүдэд шүү дээ. Богдод үрл өмгүүлч гэсэн юм а гэж. Оо за за. Тий. Тийм хүн тэгээд энэ хүн бол энэ үнэхээр хүн дээр нь бас ингээд юм шүү монголчууд бол бас ухаантай байгаа. Одоог бодох юм бол халахын одоо алтуургийн хаан ноёдод бүгдээрээ байгаа шүү дээ. Халахын дөрвөн хаан. Тий. Байгаа үстэй тий. Тэгээд одоо ингээд халахын одоо 86 хошууны засаг ноён гэдэг чинь Чингис хаан алтуург мөн биз дээ. Жинхэнэ мөн шүү дээ. Бүр нь бат батлагаад нь болохоо таа шүү дээ. Хинэнд би хаан болно гэсэнгүй. Би хаан болох ёстой гэж тэгсэнгүй. Бүгдээрээ энэ цаг мөчөд яавал тусгаар тогтнолоо төр ус авч чадхаар байна вэ гэж.
Ив нэгдлэл ботсон байна тийм үү? Өөртөөх нь хувийн амбицийг хоош нь тавиад хэрвээ би хаан болчих юм бол миний эсрэг нөгөө дүүлэн барьцалтаад үндэсний эрх чөлөөний хөдөлгөөн болоод амжилтанд хүрэхгүй учраас ер нь одоо монголчуудын энэ дээдлдэг шашны одоо үзэл бодлыг нь дэмжиж энэ богдхааныг одоо төр шашны хослон баригчаар ингээд тодруулах юм бол одоо энэ тэмцэл амжилтанд хүрнэ гэж. Яа харахгүй тийм шүү дээ. Энэ бурхны шинтэй монголчууд Бурхны шинэ тэргүүн хэлсүг хойш шиг үйлчилж ийн гэдэг мэдчихэж байгаа шүү дээ. Тэгэж ихэмлэн дээдлж хүндэлж байгаа богдтойгоо. Тийм. Хан ноёдууд ч байна, лам хувраг гутгтууд энгийн өсөктэн оломж байна. Зөвхөн алхмаш ар өвөр Монгол бүрээ талмиг нийт монголчуудын дунд хин нэр хүндтэй нөлөө өгөх юм байна. Хин энэ үйлсийг амжилтанд хүрэхээр өөрийгөө зориулж одоо олон тэмцэл удирдан чиглүүлсэн. Энэ нэг байна. Тэгж чадсан байгаа. Тэгэхэд энэний үр дүн өнөөдөр бид нэг 1.5 сая хавтад дөрүүлжин километр өнөдөр таа бичэр Монголоор ирээ сууж байгаа. Тэгэхээр 8 дугаар богдод 53 настайд нь хорлож одоо амины үүтгсэн ийм асуудал үүсэж штэ. Тэгэхээр хаанаас одоо энэ зохион байгуулсан байх магадaltaй гэж харж байна. Хэдийгээр тэр хүн маш их болгоомжтой ерөнхийд бүх асуудлаас ерөнхийдөө тусгаарлаж чадж илсэн байж ягаад одоо энэ гинт чүү гэдэг асуудал. 21 онд ч ойлгомжтой штэ. Улаан цэрэг орж ирж шүү дээ. Улаан цэрэг ороод одоо сүйдэлж байгаа шүү дээ. Тэгээ нэг ардын засгийн газрын анхны бодоо, ардын намын анхны дарга, Жанжин Данцан, Богд хаан хатан, Жанжин Сүхбаатар он дараалан, сар дараалан алга болж байгаа шүү дээ. Бүр нүдэн дээр нь цааслаад алга болгож шүү дээ. Бүх юм тодорхой. Тэр зүгээс гэдэг нь тодорхой. Тэр зүгээс гэдэг нь ерөөсө 21 оны дараа бол ингээд богдын эрх мэдлийг хязгаарлаад 21 оны 5 11 сарын тангаргийн гэрээ гэдэг төрийн эрх мэдлийг хязгаарлаад шашны эрх мэдлийн зөвхөн одоо гэжсэн чинь одоо тэр хүлээ авалт хийдэг тэр л уяа. Бүр 23 онд юу гэж ин богд ингээд богд надад болон хатанд солио өгнө үг засгийн газар бүс өргөдөл байгаа шүү дээ. Улсын хаан шүү дээ. Өө за за. Тэгэхээр одоо ямар нэгэн төрийн ямар нэгэн дэмжлэг халамж байхгүйсэн гэсэн үг болж байна. Тийм одоо тийм болгож байна шүү. Тийм хэмжээнд хүртэл яаж юм шүү дээ. Тэгээд одоо би одоо богдын хүрээн шүү дээ Улаанбаатар. Тэгээд эзэн богд байсан байтал тэнд ямар юм болж байсан байна вэ гэдээ бодоод үзтээ. Тийм. Хаан нь засгийн ардын засгийн газраас цалин өгнө үү гэдээ өргөдөл бичих хэмжээнд хүртэл яаж юм. За тэгээд нөгөө одоо ардын засаг гэдэг юм дотор байгаа даа тэгээд бодоо сайд анзан сайд Сүхбаатарч гэдэг юм уу богд хаан руу гүгэдэг юм шүү дээ. Шинэ үнэн шүү дээ. Монголда үнэн шүү дээ. Тэгэнгүүт нь л шууд гадны нөлөөгөөр л одоо энийг богдтой холбоотой боллоо одоо энэ цаашаа байх хэвээр. За тэгсэн мөртлөөс энэ улсууд чинь Монголын тусгаар тогтнолын төлөө Японы заанд зэгтлүүлж байна. Дэлхийн 9 гүрэнд хандаж ийн 10 гэдэг онд тийм Монгол тусдаа байх хэвээр өөрийн хууль дүрм номтой гэдэг одоо богдын 11 оны дараах үеийн тэр олон юмыг маш сайн ярьж явах хэрэгтэй. Ягаад гэхээр ингээд өнөөдөр тэр үед чинь ингээд нэг 200 гаруй жилийн дараа Монгол гэдгийнхэн төр ус тусгаар тогтнолоо сэргээж байгаа учраас тэр үед чинь Монгол гэдгийн сэргийхийг маш оролцсон юм. Тийм одоо ингээд түүх соёл нь Монгол байх хэрэгтэй. Түүхийн богдын зэрлэгээр бичүүлж байгаа. Хууль зохиож байгаа. Тийм. Тэгэхээр чи бидний чинь 21 оноос өмнө юуч байгаагүй, хуульч байхгүй, төвөгч байхгүй, одоо тас харанхуй байсан, боловсралгүй байсан гэдэг. Дэлхийн боловсралтай байсан шүү дээ. Хууль, дүрм, ном, шашин ингээ бүх юм чинь. Тэгээ бидний чинь бүх юмнаас нь холтоод ингээд одоо социализмын жилүүдэд ингээл одоо үндэ дээ 20-30 оны одоо 20 мянган лам цааш наруулсан, цааз алсан гэж ярьж байгаа боловч өнөөдөр тэмцэж байгаа лам нар нь ч алга байгаа зү дээ. Яагаад уграхгүй байгаа юм бэ? Төр зас хүмүүс нь ч гэсэн энгийн тэр одоо юу энэ үеийн түүхийн чинь түүхийн ерөөсөн энэ ганцхан 11-ийн чинь социализмын жилүүдийн сүүлийн 20 дугаар зууны түүх, 19 дугаар зууны түүх. Сүүлийн 400 жилийн түүх бол монголчуудын бурхны шинэ түүх илүү сайн бичигдэх хэрэгтэй. Тэгвэл түүхийг үнэн ойлгоно. Түүх үнэн байвал өөрөө өөрийг таних шүү дээ. Тэгжиж дүгнэлт хийгээд өөрөө өөрийг авчихвэн шүү дээ. Тэгжиж одоо энэ дэлхийн одоо олон улс өрнөнтэй зэрэгцэн оршир айдентитигаа зөв авчихвж орших учиртай шүү дээ. Тэгэхээр ер нь зүгээр одоо ер нь богдууд бол өөрийгөө одоо хідэн удаа дахиж төрхийг бол шууд хилээд яг тэр ном ёсороо хэлсэн ёсороо ингээд эргэж төрдөг гэт ийм нэг яриа байдаг л да. Энд дэр ер нь түүхчүүний үед та юу гэж харж байна? Ер нь энэ түүх судалж байхад ер нь тийм магадлал байна уу? Яг миний юу хойд төртийн танай тодорн тэг ингэн тэнд тодорн энэ төр гэсэн тийм яриа байдаг юм аа. Тийм одоо ном өгч юм одоо юм төр бас байна. Тийм бүр үгсгэж болохгүй яах.
Тэгэхдээ ер нь яг тодруулсан процессыг харах юм бол тийм яг яхааргүй тэр хойд төрийн хамыг таньж исэн ч гэдэм эсвэл одоо яг урд төрийн хоншижсэн номыг одоо ингээд одоо шууд гэртээ зүгээр суужсэн 2-3 настай өгчин шууд айл дэсэрдэг гэж. Тийм юм энэ төр бол байдаг. Тийм юм л байдаг. Тэгэхээр сүүлийн үед ер нь яг шашны асуудлыг бас устэрчүүлээд энээсээ болоод бас нэг юу гэдгийг болгоомжлсан байдлаар хандах юм хандлага байна л да энэ төр та ер нь юу гэж харж байна. Ер нь бол бид нар бол түүхээ мэдэх хэрэгтэй. Тийм богдуудын оо Монголын түүхэнд орулсан хов нэмрийг бодвол. За бүөр ойрох түүхийг үзье те. 11 оны Монголын тусгаар тогтнолыг үзье. Тэ богд хааны орулсан хов нэмрийг бод. 20-р оны дараа ингээд эрхчлөөтэй нийгэм боллоо. За ямарч байсан ингээд бурхны шин 9-р богд ч одоо ингээд энтэх таал болсон бол яах байсан бэ? Тийм ээ. Тэнд байх ч одоо сүйэл болтол цовдөг байсан шүү дээ энд дэс. Тийм. Гур ерөнхийлөгч нар хүртэл их хурлын гүшүүд хүртэл намайг болгож өгөөч гэж цөндөө очиж исэн байгаа шүү дээ. Юу? 9-р богдод очиод намайг их хурлын гүшүүн болгож өгөөрэй. Энд өрсөлдөж байгаа. Аа. Монгол улсын монголчууд. За за за. Бүс компани эзэд тэнд битүү. За за. Тийм. Таяг барьт ирч байна. Тодорхой ирч юм шүү. Хэн ч бүгд ярьэн шүү дээ. Аа. Ерөнхийлөгч нар хүртэл тэгж исэн. Тэвшиж исэн хүмүүс. Их хурлын гүшүүд зөндөө байгаа. Бүс компани зүйтэм очиж исэн. Мм. Зур хөрхтэй нь байгаа. Энэ дотор үндэ одоо эн чин бүр ардын намын дарга, ард цасны намын дарга нар их хурлын гүшүүд 9-р богдтой очиж зураг авахуулаг хүн поверхан байгаа шүү дээ. Яг шашин шүтлгийнхэн үүднээс тэр хүмүүс очиж одоо зүгээр адис авсан баг тэрнээс биш одоо дахиж их хурлын гүшүүн болгож өгөөч, дахиж ерөнхийлөгч болгож өгөөч гэж яриад очиггүй л. Гэхдээ одоо өрсөлдөж байгаа юм чин одоо тэгж л байгаа шүү дээ. Өрсөлдөж байгаа өмнө сонгол болохын жил ингээ очиж зураг авахуулаа тавиад байвал яах вэ? Аха. Тэгэхээр тэр чин тэгж байгаа л гэсэн үг шүү. Аха. Тэгэхээр 9-р богдын хувьд одоо энтгэхт одоо амьдарч байгаа яг нас бархийнхаа өмнөхөн Монголд ирээд Монголын иргэн болоод одоо тэгээд жан чалсан гэж байгаа. Тэгэхээр ерөнхийлөгч элбэг дөрж энд бас нэлээд үүрэг гүйцэтгэж одоо Монголын иргэн болгох тал дээр дэмжлэг үзүүлсэн гэж хараад байгаа л та. Энэ үнэхээр энэ үед явц маш маргаантай эдэрэт болсон. 1999 онд энэ 36 онд тодорсон энэ төвдөч айгүйх одоо бурхны шинэ ном зэрэг тоорхтой шүү дээ. Тэгэхээр энэ галах богд тоод хүм байх. За. Хинч тоохгүй. Хинч тоохгүй хинч хөшөөлнө шүү дээ. Тэгээ тариач юм болчихж байгаа. За. Тэгээ дуу хамдирч байгаа бүр. Тэгээ 90 оны арчлалын дараа очирвтгаа гараа тэгээд тэр төвдийн одоо соёлын сайд ирээд уулзахта. Уу манай богд гэж нөхөн тэнд дуулдаг гэнийг. За ингээд тодорсон чинь далай ламд тэр өгчөө далай лам юун дээр очиод нөгөө энэ богд хаа байна гэж. Өө тэгсэн хаавс энтхийн тэр бүөр урдталт тариач юм бол. Тэн дээр нь далай лам очиод бүр ийм яд он өрсөнд ингэж амьдэрч болохгүй. За дарамслаад ирэгч. Тэнд газар өгөөд. За тэнд дагдан хаавс гээд хаавс барих газар өгөөд. Газар өгөөд. Тэгээ тэр хаавсын чинь одоо монголчууд ингээл одоо зүсгтэн олон орос монгол ингээд маш олон орсууд аягөгчдөг байсан мэл. Тэгээд одоо тэр дөрөв дахь хаавс бариад. За ингээд сууваа. За ингээд сууж байсан чинь 99 онд Монголд халимгт одоо халимаг бориад ингээд зөндө тэр альчилдаг байж гаданд маш нэр хүндтэй болоод. Тэгээ 99 онд манад ирвээ. Наадмаар 7 сарын 13-ны өглөө. За Монголын засгийн газар одоо зөвшөөрсөн зөвшөөрөөсөн мэдхгүй ямар ч байсан жуулчлалын виз аваад ирч. Тэр үед нь хятадын дараа галчилж таарч. За. За 99 онд уу? Тий, 99 7 сар 12. За. За ингээд албаны хүмүүс ингээд наад богдыг аваад хотоос гарах гэж. За. За 2-3 хоног хотын гадна байлгаж хагаад. За ингээд одоо ингээд нөгөө хятадын дараа галчлаад явсны дараа богдгаа ирүүлээд. За ингээд гандан хийдэд лам нарч одоо ингээд богдгаа хүлээж авч ийн гэдэг. За ингээд одоо олон хүмүүс бие тэрэд досч явсан хүмүүс энэ нь бол анх одоо олон бие л дээ. Тийм. Тэгэхээр ерөнхийлөгч өөрөө өрээгөө өөрөө жуулчлалын визээр анх 1999 онд ирээд. А тэгээд ерөнхийлөгч өөрөө хүлээж авч уул. Тийм ерөнхийлөгч илгүүдэрч болоо гэсэн шүү дээ. Тэр өөр байсан. Тэгээд багунд байсан. Багунд байсан. За ингээд тэр юу тэр том хүлээж хүмүүлээ авах мэх боо юм болоо. Тэгээд зарим одоо лам нар одоо лам нар нь бол ингээд одоо энэ богдгийн зална гэд. За. Тийм. За ингээд зална гэдэг эрдэнцүүд аваачаад одоо өргөмжлөн гэж. За. За ингээд одоо юм болцоош аа. Эрдэнцүүд өргөмжлөсөн. Нилээд одоо төрсгийн зүр хэвэл мэдээлэлс ангид. Тий хаалттай ашиг болж шүү дээ.
99 онд энэ өргөмжилж байгаа хүмүүсийн одоо ойлтод гар үүсгэн байгаа лам нар ингээд гар үүсгэж зурцсан тийм. Тэгэхээр богд явцсан дам хутагтыг Монголын бурхны шашны тэргүүнээр өргөмжилсэн өргөмжлөл Эрдэнцүү хэд 1999 он гинэ тийм. А өргөмжлөлийн тийм ингээд энэ одоо оролцсон хүмүүсийн нэр баас наа шин бас дөрөлтэйж уншаж тийм байна тийм. За энэ одоо баахан датсан хэдийн тэргүүн нар байна бүгд тийм. Зөв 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 тийм. За ингээд визний хугацаа дуусчих. За. Тийм. Жуулчны үзэр. Тэгэнгүүт энэ дотор бас байгаа. 48 цаг дотор хөөгд авах гэж. Яа бүрүү? Тийм. Яаж байгаа юм чи? Энэ дотор бүр пассвордн дээр нь байгаа. 48 цаг гэж тавьсан байх биз. Би харуулъя. Арайч төр засгийн газраас арай ингэж хөөж гарах хэмжээнд баймаргүй юм. Энэ тэр үеийн бодлого шүү дээ. Нөлөө байсан уу? Тэр үед одоо гүү аха тэр. Тэг бидний чинь одоо ингэж тухайн үед одоо тийм бодлого баримтлаж ирсэн хэрэг байна. Энэ ч гэдэг гадны одоо хууль бусаар оргонж байгаа иргэний ч 48 цагийн дотор хөөж гаргаж чаддгүй л гэцтэй. Тэгээ яагаад 9 дуусар богдод ингэж хаах. Тийм, виз хэтрүүлсэн гээд. За. Тэгчих. Аа. Энэ хаш. Энэ пассвордн дээр энд хэдэн цаг гэж байна та нараар. Тийм байна. 48 цаг гэсэн тийм. Тийм бол. Тийм байна. За, ингээд юм болов. Орос руу ингээд галт хэрэгээр ингээд явлаа. Аа. За, 10 жил энэ дотор. За Монголд багын дугаа болоод энэ хоёр гоо гараад ингээд янз янз болоод. За тэрнээс хойш бол сэтгөр өгд болон тэр ойр тойрны хүмүүс нь ярьж байгаа нь бол за одоо бол би ерөнхийдөө өрөөл очино гэж. Тийм. Яа хөөгдөж гарахгүй тул. Тийм, нэгдүгээр тийм. Гэхдээ тэр айлчлал бол маш сэтгэл хангалуун байсан гэж сэтгөр өгд. Айл одоо тэр 90 оны хөөгдөж гарсан айлчлал бол та юу? Яагаад вэ гэхээр би ерөөсөө Монголд очих чадахгүй гэж бодож байсан гэнэ. За. Тийм. А тий самсаргүй байдлаар очисон. Тий ямар ч байсан тий одоо ингээд Москвад халимгт альчлаад халимгийн тэнд нөгөө консулаар ингээд виз аваад ороод ирсэн. Тэгэд ямар ч байсан ингээд Монголд ирээд явна гэдэг чинь бид чинь нөгөө социализм коммунизмээс дөнгөж гарч байгаа орон шүү дээ. Тэгээ бидний чи одоо тэр юм 90 онд чинь бүх юм ингээд нэг хар байжсан цагаан болчих гэж байдаг юм байна шүү дээ. Шилжилтийн үе явж шүү. Тий. Тэгэд энэ хүн ч гэсэн дотроо бол одоо бараг амьдралдаа Монгол төгөл тавьж чадахгүй гэж бодож байсан. Гэтэл одоо манайхан одоо бас одоо янз янзын одоо хүмүүс бас хөвхөө гэдэг даврыг гүйж хаад аваад ирчих. Тэгээд тэр нь зэсгэл хангалуун байсан. Ямар ч байсан би ингэж яг тэгээд дараа бол одоо ерөнхий төвч нь өрөөл очиё гэж. Тийм за ингэ юм болж байна. Яг энэ хэрэгээ бас урилгын тэр явуулж исэн гинлээ. За. Тийм тэгээд бас нөхцөл байдал болоо юм шиг байлаа. Тэгээд 2009 онд өлгөдөрж гоо ерөнхий төвч болцоод анх энэ тэгсэн ажилласан. Хамгийн анх нь альчлаа. Тийм. Тэгээд мэдээж тэрний дараа энэ богд маань ирсэн. Тийм. Тэгээд ирээд Монгол улсын иргэншил авсан. Монгол улсын иргэн болсон. Дараа нь Монголын бурхсны шинэ тэргүүн гэж аль бийсээр ганд нь бас өргөмжлөсөн. Тийм. За их хурлын гишүүд бас олонгүй оролцсон. Дараа нь Монгол улсын ерөнхийлөгч батламжалсан. Гэрээслэл үлдээгээд. За тэгээд одоо Монголын одоо бурхсны шинэ тэргүүн одоо Монгол хүн Монголдан байна гэж гэрэлтүүлдэгэд богнохоо ихсэн Монголд ороод тал болчихж байгаа. Тэгэхээр энд бол нэг зүйлийг сайн ойлгох хэрэгтэй. Хэрв дарамсалаад сэтгэхэрүү тал болцсон бол яах байсан бэ? Энийхний хойд төр хөлийн гадна байвал Монголын асуудал биш болж хойрн шүү дээ. Тийм байгаас. Тэгэхээр юутай ч гэсэн энэ бол Монголд бурхны шний тэргүүнийхэн Монгол хүн байх үүд хаалгыг нээсэн. Монголын төрийн бодлого маш бартаатай удаан процесс явагдсан ч гэсэн ийм алгыг бол энэ сүүлийн 10 жил үргэлжилжсэн ба шүү дээ. 10 дугаар богд Монголоос төрөх тэр бүх нөхцөлийг нь л одоо үүд хаалга нээсэн байна гэж тийм тэгж харах хэрэгтэй тийм. Энэ үгднээс харвал ямар зөвхөн одоо энэ сүүлийн 20 30 жил дотор бид нэр бартаатай зам туулсан байна вэ? За бүр урагшаа харвал 267 жил тийм 3-400 жилийн түүхэнд Монгол хүн богдоор тодорч байна. Тийм. Энэ бурхны шний тэргүүн гэдэг чинь оюун санааны удирдахч байдаг юм аа. Ив нэгдлийн оргил байдаг юм аа. Хар бараа ямиг цайруулдаг юм аа. Тэ мэ? Эвдрэл тэмцлийг эвлүүлдэг юм аа. Тэ мэ? Ийрэг одоо тийм амгийн хүнлэгийн одоо илэрхийлэл болдөг юм аа. Тий. Анхдугаар өгд. Алтан үргийн хүмүүс. Тий. Өндөргийн зан назар. Тий. Өндөргийн зан назар. Тий. За автасан ангэ тий баруу өргөө бүр за ангэ дөрөгшөө. Жинхэн эзэн шингэсэн алтан ургийн юм тийм ээ. Хоёр дахь ургад мөн алтан ургаас төрсэн. Аа. Тийм. 8 дахь ургад 11 онд ингээд 11 онд Монгол улс эзэн хаан суухад монголчууд ингээд үе үеийн богдууд болон хувьсан дүрээрээ алтан ургаас одоо хувилж ирж байна гэж хүлээж авсан юм.
Аа за. Тэгээр төвдөөс тодорч явсан ч гэсэн тодорхой хэмжээгээр Алтан уургийн хаадын хойд дүр байсан. Тий, хувилгаан. Тий, одоо ингээ 11 одоо Алтан уургийн одоо өндөрхэн занузрын одоо хувилсан дүр 8 дугаар огт мань юм байна гэж. Тий, тэгээд улсын заан суухад ингээ тойрч хүрээлж тусгаар тогтнол төрүүлсэн. Эзэн Чингисийн байгуулсан Их Монгол улсын гал уламжийг сэргээж байна гэж ойлгож хүлээж авсан. Тэгэхээр сая тодроод байгаа 10 дугаар богдыг бас Алтан уургийн хүн байх магадaltaй гэж үзэх боломжтой юу? Тэ энэ хүн чинь одоо нэг сошиалдар эмээгийн яриад байх юм аа, ээжийн талынхны. Аа. Хүн яриад байх. Энэ чинь Алтан уур гэдэг чинь аавын талаар ирдэг үстэй. Аа. Эцсийн Чингисийн хүүдийн хүүдүүд явсаар байгаад өндөргэн занузар дээр ирээд тэгээ богд дээр ирээд явдаг үстэй. Тий. Тий. Тэгэхээр тодорсон богдын аав нь Монгол ир хүн байна. За бүр Булган аймгийн жолоочийн одоо тий хүү Монгол улсын их сургуулийн сайхан сэхэтэн профессор багш гэж бичсэн харагдана. Төрийн шагналд математикч хүн гэж. Тий. Тэгээд бодвол Эзэн Чингисийн алт уурэг. Аа. Чим билүү? Тэгэхээр тийм учраас тэр үднээс нь хүлээж авбал үнэхээр одоо хувьсан дүрээрээ одоо Эзэн Чингисийн алт уургийн өндөргэн занузрын хувьсан дүр гэж хүлээж авч бишрийн шүтэж хүндтэйг үл түүхэндээ тий богдуудаа хүндэлтэй хандаж байгаа нэг хэлбэр илрэл болно байх гэж бодож байна. Тэгэхээр 10 дугаар богдын эмээг одоо шүүмжлэх гэсэн улс төрчсөн хандлага нь магадгүй одоо буруу ташаа ойлголт өгөхөд л хүрээд ийн гэж харлаа л та тийм үү? Тий одоо би ч одоо гайхаад байгаа юм тий. Ягаад аавын талын ярьдг юм болоо гэж. Аа. Одоо энэ одоо уг гэхгээд байна шүү дээ одоо нэг гэр юм бичмэл гэж. Тий. За шулаас цаан ч гэдэг юм уу төшөө атхан ч гэдэг юм уу тий. Аа. Ерөөсөө л данд юуг нь авч байгаа шүү дээ. Аа. Эцгийн талын авч байгаа шүү дээ. Тий. Эцгийн талын авалт хэдний хүү тэрний хүүгийн тэр гэдэг. За тэгж явсаар байгаад өндөргэн занузар дээр ирж байна. Автасан за тэгээд дараа нь гомбодор шигээд ингээд явсаар байгаад. Тэгээд дараа нь хувилгаан дүрээр явсаагаад 8 дугаар богд ингээд 8 дугаар богд хувилсан дүр нь 9 дугаар богд 9 дугаар богдын хувилсан дүр нь 10 дугаар богд гэж. Ингээд ойлгож хүлээж авбал түүхэндээ богдуудаа хүндгэлтэй хандах учир жанцсан тэнд оршин байхаа гэж бодож байгаа. Энд дээр бас ямар нэгэн оо та мөнгөний шалгуурч гэдэг юм уу нөлөө байх боломж байхгүй тийм үү? Би ямар сайн дэ хэлээд байж энэ өргөшөө хоошо 300 хэдэн зуун жилийн түүхэнд оо нэг өгөө авааны асуудлаар ханддаг. Тийм бидний ойрхон сэтгөөр хандаж болох асуудал энгийн эмжиг жижигхэн асуудал биш ээ гэдгийг ойлгоораа гэж. 9 дуус богд таалал төгснөөс хойш 11 жилийн дараа одоо Монголоос одоо 10 дугаар богдыг тодруулж байна. Тэгэхээр тунмал дүртэй богдыгоо туулаа жилдээ зална гэдэг энэ одоо шүлэг байгаагийн цаана бол энэ тодорхой хэмжээгээр нэг ирээдүй зөгнөж хилээд исэн юм байна л гэж. Аа тэгэлгүй яах вэ тийм. Энэ богдын бошигын тэргээд байдаг шүү дээ. Тий. Тэр 20 гэдэг онд сош хавлаад богдыгоо тодорно. Ер нь сүгтэн монголчууд энэ бурхны шинтэй лам хуврууд ингээд за дээр нь ер нь яах вэ ингээд монголчуудын тэр одоо үн их юм үнэт зүйлс болсон зүйл бол түүх шашин соёл уламжлалаар дамжиж ирсэн байхгүй юу. Тийм тэгээд одоо энэ айхтар хатуу жилүүдэд энэ бүхнийг устгахчихад тэгээд одоо энэ богд мэн заларч одоо бидний гаварч хайрлаач гэж одоо намжлан хэлж байгаа тэр зүйл нь тэр санаа шүү дээ. Тийм байх. Тэгэхээр 8 дугаар богд бол өөрийнхөө лүндэнд бол тэр дараа дараагийнхаа төрлийн одоо төрөх одоо хугацааг бас зааж өгөөд исэн байл гэж харагдав. Тэр богдын бошууд дээр бол тодорхой байдсан шүү дээ 45 оны дай 90 оны хувьсгал энэ төр шүү дээ бүр жил жилээр шүү. Жил жилээр байдаг. Тийм. Бүр одоо Монголд яг одоо түүхэн цагийг нэрлэж Монгол төрч одоо ингээд шар өстэй хүмүүс хой зүгээс ирээд энэ сүйд болгоно энэ төр гэсэн юм энэ төр гэж чинь 90 оны төр цагаан морин жил ийм юм болно энэ төр гэж бүр байж идэв юм шүү. Байж идэв юм. Тэгэхээр бол энэ бол бас ирээдүйг зөвнөсөн тийм зүйлс одоо айхтар богдын бошиг номонд бол байдаг. Тэгэхээр энэ удаад яг уу 10 дугаар богдыг Монголоос тодруулсан асуудал дээр яг уу монголчууд бүгдээрээ ингэж сайшааж хүлээж авч байгаа ч гэсэн гадна талд бас тийм таатай хандахгүй байх гэсэн юм болгоомжлол байна л та. Юутай ч гэсэн монголчууд эн чинь манай монголчууд чинь өөрийн үндэсний шинтэй тийм ээ. За одоо хуулиар бүр одоо бурхны шишин бүддийн шишин монголын одоо зөнгөлөх шишин мөн байна гэд хуулиар төрсөн бүдийн хуулиар 93 онд тогтооч гсэн үндсүүлэн дэж гсэн одоо шинэ бас хэлчихсэн. Тэгээд энэ бол Монгол өөрийн үндэсний шин тамчин шинийхэн тэргүүнийг өргөмжлөх, тодруулах, залах энэ бол манай дотоод асуудал юм чинь. Тийм тэгэхээр энэ бол хин нэгэн гадаад улс гүрний эрх шигт хүндэхгүй байх гэж бодож байгаа. Гэхдээ хиний хэлжинд бид нэр recognition хийх хэрэгтэй. Монголчууд дотроо богдыгоо хүлэн зөвшөөрөх хэрэгтэй. Монголчууд дотроо богдыгоо
хүрээлэх хэрэгтэй, тойрч нэгдэх хэрэгтэй. 11 онд тойрч нэгдэж тусгаар тагтанд эргчүүлээ байгаа энэ газар нутгата эзэн болж чадсан шүү дээ. Тэгээд 100 хэдэн жилийн дараа бид хэн болсон блээ дээ. Тэг эргээд энэ Монгол гэдгээр таньсан, Монголынхоо одоо бүх юмыг нэгтгэсэн энэ identity болсон зүйл дээр богдтойхон тойрч хүрээж нэгдэж чадвал энэ богдоор дамжуулаад ингээд харилцах харилцаа байж болно. Бурхны шинтэй орнуудтай бол одоо Япон, Хятад, Төвд та хаанагч байна Тайланд гэдэг тийм ээ Оросын одоо халимг бүрээд тувааш гэдэг юм уу тийм үргэн харилцаад эмжих боломж бас нэгдэнэ магадгүй бас ямар нэгэн эрсдэл учрах вэ гэсэн болгоомжлын үүднээс бас төр шашны зүгээс бас хамгаалтанд авах асуудал байж болох уу энэ байх хэрэгтэй байх хэрэгтэй энэ манай Монголын одоо монголчуудын одоо нийт монгол үндэсний иргэшийн үүднээс тийм асуудал байх хэрэгтэй байх хэрэгтэй гэж бодож байгаа юм Тэгээ дээрэс нь одоо бас манай Монголоос сударсан энэ 10 дугаар богдод одоо сүсэлж мөргөх гэсэн тий айдс авах гэсэн одоо дэлхийн монголчууд бол бас манай Монгол руу зөвлөх юм одоо үд хаалга нэгдэв. А тэр гарцаагүй шүү. Тэр гарцаагүй шүү тий. Ер нь бол ингээд за бурайд өөр монгол баг тува халимг гэ тий ямар сэхтэй гэж бодож байна. Дээр нь хүмүүс чинь монгол гэд. Дээр нь бурхны шин гэд. Богдод нэрэс үнэхээр одоо бүр тэр юун дээр байдгийн шүү тэр 10 гэдэг оны үеийн тэр нэг орчуулагч шийсэн церемпиал үгээр бүрээдэн тэр богдын ойрхон очисон чинь ерөөс ингээд юуных нь дээлнийх нь хормын чичирж ийсэн гэж. За. Тгийж биширж хүнэлдэг. Тэр бүр өөдөө тэр оройн дээд очир дээр гэж өөдөө нэр эрхэмлэн дээдлэн шүү дээ. Үнэхээр хүнддэг алтай хандна. Дээр нь одоо нэг зүйлийг бол сайн хэлхэн зүв байх гэж бодож байгаа. Бүр амдэн сурнгын тэр үг байдаг шүү. Энэ бурхны шин чинь цагаан хэрмийн агуур татсан шар хэрэм шүү гэж. Баа за за. Тэ энэ бол маш олон хүн амтай хятад соёлоос монголчуудыг хамгаалсан шар хэрэм шүү гэж. Тэ одоо үнэхээр бодвол нөпөн хүмүүс ярьдэн штэ. Бид хан завхгүй чадаагүй юм да гэж. Та нар аваагүй шүү гэж. Бичиг үсгээр дамжин соёл дамж ирдэм шүү гэж. Тэгэхээр бид нар чинь ийм шар хэрэм байсан шүү гэдгийг байнга санаж явах хэрэгтэй. Түүхээ мэддэг хүн үндэснийхээ эсрэг шийдвэр гаргадаг юм лээ. Түүхээсээ мэддэг хүн эх орноос урагддаг юм лээ. Тэгэхээр чи нөгөө энэ онцгой амин чухал зүйл мөн байгаа биз? Монголын ирээдүй бохирдох юм бол ирээдүй маш хэцүү болно шүү дээ. Үндэснийхэн түүхийг мэдүүлээч шүү дээ. Энэ сүүлийн 300-400 жилийн түүхшин бурхны шин түүх шүү дээ. Богдын түүх гэдэг асуудал чинь энэ богд гэдэг асуудал чинь түүхийн асуудал аахгүй юу? Түүхээр уламжилж ирсэн зүйл гэдгийг та бүхэн өнөөдөр ярьж байна шүү дээ, тийм ээ? Тийм болохоор түүхэндээ богдодоо хүндэтгэлтэй хандаарай монголчуудаа гэж. За ингээд бидний ярилцах цаг өгөр өндөрлөж байна. Ингээд бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлага өгсөндөө баярлалаа. Тэгэхээр саяхан одоо Монголоос одоо 10 дугаар богд тодруулсан асуудал дээр олон нийт одоо ингээд талцсан байдлаар эргэлцсэн байдлаар хандж байгаа энэ асуудал дээр та түүхийн ухааны доктор хүний хувьд энэ богдын одоо түүх намтруудыг одоо тусгайлан судалсан хүний хувьд тайлбар мэдээлэл өглөө ингээд таны цаашдын судалгааны ажилд амжилт хүсье. Баярлалаа. За манай энэ удаагийн ярилцлагаар түүхийн шинжилгээний доктор Батсайхан оролцлоо. Анхаарлаа хандуулсан гэж та хүн баярлалаа.